Ганц найзд амар хайртай алс хосууга ахан дүүтэй айдууны мэдчилгээ дэвшүүлээрэй. Монголын хамгийн анхны хардаг радио МЖЛ радиогоо хүлэн аван сонсож байгаа сонсогчдаа бүхэндээ баярлалаа. Яг энэ цаг мөчид нэгэн сайхан айдууны мэдчилгээ ирснийг та бүхэндээ танилцуулъя. Монгол улсад сууга хамгаас хайртай ав ерөөлттөө төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд аавда хязгааргүй хайртай шүү гэд 50 улсад сурч байгаа охин мөнх сайхнаас нь айдууны мэнчилгээ зориулахыг хүссэн байна. Ингээд хамтдаа мэнчилгээнийхээ эзэнтэй холбогдъё. Байна уу? Оо байна. Ерөөлт ах уу? Тийм байна. Монгол улсад сууга хамгаас хайртай ав ерөөлттөө төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд дэлгэж тавьсан хадаг шиг дээдлэн хайрлах нутгийн уул дэндүү их хайрын дусгсан дэлхийд товорхон миний ханхар аав минь ээ таньда охин нь хязгааргүй хайртай шүү гэд 50 улсад сурч байгаа охин мөнх сайхнаас нь дуучин амархуугийн дуулсан ай сайхан аав минь дуугаар мэдчилж байна. Та хүлэн аван сонсно уу? За холын газраас ауига хаяхан санхима ауин бит хүмте танилцаарэ ахтни бит газар ус гэсэн үг тань бодогдог хөх мөг тэнгэр мэ айсахан аламэ эцгийн нандын сургаал түмнийхээ ариун сэтгэлийг сэвтэх гүйл гэсэндээ хүчин хичээж явна эцгийн нандын сургаал Тумнихэр үсэдэгэлэй Сэвтэхгүй гэсэндэй Хүчинэх чээч яванда Ховрон, ховрон Амдрэлэн дон Хумундэ Ауэйга Хүгэл хэма Ивэл бүү хайгаарай, айвэл бүү хийгээрээ Хүй ахна үмгөлчийоу, гэсэн үг тэнь зүүлэдээнээ Хүх мүг Сэвтэх үйл гэсэндээ Хүчинэ хичээж яванда Эцгийн нэндүн сурга Түмнийхээр сэдэгэдий Сэвтэх үйл гэсэндээ Хүчинэ хичээж яванда Хайрлэж ёо, гэсэн үг тань хоног шоо
хийж явандаа Эцгийн нэмбэн сургаал Түмний хэрүү сэдгэдэй Сэвтээ хүйд гэсэндээ Үүчинэ хичээ Яванда Монгол улсад цууга хамгаас хайртай ав ерөөлттөө төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд аавда хязгааргүй хайртай шүү гэд Тайван улсад сурч байгаа охин мөнх сайхнаас нь дуучин амархуугийн дуулсан ай сайхан аав минь дуугар мэдчилсэнийг хүлэн аван сонслоо. Ингээд мэнжлэхний эзэнтэй дахин холбогдъё. Байна уу? Оо бай. Яг энэ цаг мөчид охиныхоо зүгээс зориулсан эхний мэнжлэгийг та хүлэн аван сонслоо. Яг энэ цаг мөчид хайртай охинтой таны дуу хоолойг сонсож байгаа. Охиндоо хандаж юу гэж хэлхийг хүсэж байна? Оо аав нөх баярлаа. Маш гоё сэтгэл хөдлөж байна. Аав нөхөндөө хайртай шүү. Мөн та охин нөхний мэдлэгийг төвшүүлж байгаа та охинд бас баярлалаа гэж хэлье. Баярлаа. Тэгэхээр эрүүл тахын маань хувьд өнөөдөр төрсөн өдрөө юу хийж өнгөрүүлж байна? За одоо манай гэр бүлүүд бүгдөө ажил ажлаасаа цуглаад тэгэлээ би хоёр охинтой миний бага охин ширээ тасцсан хоолоо идэн үлээгээд байж байна. Манай эхнэр минь бас цаг ажилласаа буугаад ирсэн. Би бас ажилласаа бууж ирээд тэгээд том охиныхаа мэдлэгээ сонсоод эхнэрээсээ бэлгэ аваад тэгээд баярын тоортоо задлж идэл тэгээд баярлалаар байж байна да. Таны энэ сайхан баяр дээр баяр нэмэхээр хайртай охины тань зүгээс аавын маань сонсхийг хүссэн дуртай дууг тавьж өгөрөө гэж загсан байгаа. Ямар дуу хүлэн аав сонсох вэ? Аа тэгээд би хоёр охинтой байгаа. Тэгээд Монголын гавьд төгтөн эртнөд Монголын гавьд төгтөн бүрнээр нарын дуусан охин өрмөн гэсэн сайхан дуу гэдэг. Тэнийг сонсох хүсэж байна охиндоо. За бололгүй яах вэ? Өргөжлүүлээд хайртай охиныхоо зүгээс зориулж байгаа дараагийн мэнжлэгийг та хүлэн аван сонсоорой. За ирлээ. Монгол улсад цууга хамгаас хайртай ав ерөөлттөө төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд усан буурал болсон аав таныгаа урчин заавал жарганаа. Өргөлж дэргэд минь сургаал харилсан аав таныгаа охин ч дандаа туршин. Өрийнхөө төлөө гэсэн хоёр сэтгэлтэй хоёр бурхандаа өргөлж залбирах болно. Та хоёртоо хязгааргүй хайртай шүү гэд Тайван улсад сурч байгаа охин мөнх сайхнаас нь аавын маань сонсхийг хүссэн дуртай дууг тавьж өгөрөө гэсэн хүсэлтийн дагуу дуучин Бүрнээ Баяр Эрдэнэт нарын хамтран дуулсан охин өрмөн дуу та хүлэн аван сонсноо. Thank you.
хамгаас хайртай ав ерөөлтдөө төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд аавда хязгааргүй хайртай шүү миний ав өнөөдөр төрсөн өдрөө сайхан тэмдэглэж өнгөрүүлээрэ гээд Тайван улсад сурч байгаа охин мөнх сайхны ханзуугээс аавын маань сонсхийг хүссэн дуртай дууг тавьж өгөөрө гэсэн хүсэлтийн дагуу дуучин Бүрнэ Баяр Эрдэнэ Нот нарын хамтран дуулсан охин өрмөн дууг хүлэн аван сонслоо. Ингээд мэдчилгээнийхээ эзэнтэй дахин холбогдъё. Байна уу? За мэдчилгээний маань эзэн уцаа тасцсан байна. Бид өхөө хамтдаа Монгол улсад цууга хамгаас хайртай авьруулттоо төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд Тайван улсад сурч байгаа охин мөнх сайхныхан зүгээс зориулсан энэхүү мэдчилгээг хамтдаа хүлээн авлаа. Үргэлжлүүлээд сонсогч та бүхэн хөгжмийн хөтөлбөрөө хүлээн авна уу.